Deus, aí o Manuel só dando isso para ter muito tempo, para o futebol, só daqui a muito tempo. Эмманюэл Монгол Цугдаан болон түүний пастор магийн юу болтугай эцэг минь өнөөдөр энэ хөлөө хийж байгаа энэ Амана Окленд дурж байгаа Gateway Seminary-ийн сэтгэлний хөтөлбөрт бид нар энэ удаа ассистент теолог гэдэг хичээл үзсэн байгаа. Тэгээ нийтдээ манайч нь одоо 38 оюутан Сиэтлас, Сан Францискогоос, Оклендоос, Сакраменто тэгээд ирлээ. Тэгээд Адмайтайгаас ирсэн хэлцэж байгаа. Тэгээд оюут тууд маань бас эзний өөр их урам зориг авч байгаа юм байна. Бид нар теологийн аягүй маш чухал чухал хичээлүүд үзлээ. Гурвалтын теолог үзсэн бас өөрснийхөө үзэж байгаа зүйлээ болон судлах чагаа төр зүйлээ теолог дээр яаж биелээс авч харилцаж чадах уу гэдгээс бид нар суралцсан энэ дээр амиг таатайгаа. Тэгээ мөжиг пастортай маш их баярлагдав. Мөжиг пастор бид нарт Библийг хэрхэн теолог гэж бас харуулсан. Айгүй чухал хичээлүүд зааж байгаа баярлалаа. Сайн байна уу? Та гейтээс энэ нас сурсанаар маш их зүйлийг мэдэх болно. Бухантаа улам илүү айдгаар та энэ боломжийг бие биенээ